Сайн төргөөзөгчдөө цаг үрд мэдээлэл хөтөлбөрийн бямбаргийн дугаар эхэлж байна. Захиалт өнөөдөр болсон зарим үйлдэлээс танилцуулж танилцуулъя. Захим ур чадварт суралцсан Монголын багш нарт Гүүгл компаниас нэмэлт цалин олно. Даншиг наадам эхэллээ. Азийн улс төрийн намын олон улсын хурал болж байна. Манай улсад төмөр замын салбар үүсэж байгуулагдсны 85 жилийн ой тохиож байна. Өнөөдрийн цаг үрд мэдээллийн хөтөлбөрөөр эдгээр улаад бусад мэдээний дэлгэрэнгүйг үзэгч тавхан хүлээ авч үцээрэй. За Монгол Улсын Ерөнхий сайд Оюун Эрдэнэ Америкийн Нэгдсэн Улсад хийж байгаа айлчлал үргэлжилж байгаа. Ерөнхий сайд Америкийн Нэгдсэн Улсын нарийн бичгийн дарга Блинкийг хүлээ авч уулзаж, хоёр улсын стратегийн түншлэлийг өргөжүүлэх талаар санал солилцсон байна. За мөн хоёр улсын эдийн засаг, банк санхүү, худалдааны салбарт талууд хамтран ажиллах асуудлаар холбогдох албаныхан тодорхой тохиролцоонд хүрээд байна. Монгол улсын тал Америкийн нэгдсэн улстай ардчлалын үндэс зүйлсд суурилсан стратегийн 3-р хүч хөршийн түншлэлээ улам баттган бэхжүүлж, хамтран ашигтай хамтын ажиллагаа хөгжүүлэх, хоёр талын худалдаа хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, хөдөө аж ахуйг сэргийлэх эрчим хүч эрдэс баялаг, захим хөгжил, аялал жуулчлал, боловсролын чиглэлд хамтран ажиллах сонирхлоо илэрхийлээд байна. Хоёр улсын хамтын харилцааг эдийн засгийн агуулгаар баяжуулах, Монголын эдийн засгийг төрөлжүүлэх, ашигт малтмлын салбарын хамтын ажиллагааг хөгжүүлэх Иргэд хоорондын солилцоог нэмэгдүүлэхэд бүхэл төрлийн дэмжлэг үзүүлнэ гэдгийг Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга мэдгдсэн юм а. Ерөнхий сайдын айлчлалын үеэр хоёр улсын стратегийн 3-р хүч хөршийн түншлэлийн эдийн засгийн хамтын ажиллагааны тухай замын зураглалыг тодорхойлж холбогдох баримт бичиг гаргасан. Энэ бол эдийн засгийн хамтын ажиллагааг шинэ шатанд гаргаж хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд чухал нөлөөтэй гэж талууд үзэж байгаа юм а. Монгол улсад одоо нилээд элбэг байдаг зис болон газрын ховрын салбарт буюу critical одоо minerals дээр бол хамтарч ажиллая гэдэг юм чиглэл бол гарчин хоёрдугаарт нь бол хөдөө аж ахуйн салбарт хамтарч ажиллая гэж байгаа. Дэлхийн нийтээрээ хүнсний үйлдвэрлэл улам одоо эрэлтэнд бол нэмэгдэхээр байна. Тэр тусмаа одоо Монгол шиг одоо цэвэр одоо илүү их ашиглагдааг нөөц боломж ихтэй улстай бол хамтарч ажиллаад хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэх Хүнсний аюулгүй байдлыг хангах чиглэлээр бол хамтарч ажиллахаар одоо болж байна. За 3 дахь одоо том чиглэл нь бол цэвэр эрчим хүч буюу одоо сэргээхт эрчим хүчний салбар байгаа. Тэгэхээр энэ чиглэлдэр Америкийн нэгдсэн улсын хувьд бол техник технологи нь бол дэлхий дээр одоохондоо айлч улсын түвшинд хүрээгүй байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр хамтарч ажиллах одоо бүрэн боломжтой гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ 3 салбарыг ерөнхийд нь нэрлэж байгаа. Тэгээд цааш наад явах юм бол ингээд жижигрээ 6 орчим салбар болоод хөгжиж болно. Монгол Америкийн нэгдсэн улсын тал банк санхүүгийн салбарт хамтран ажиллах, Монголын талын өрийн дарамтыг бууруулах, хувийн хөвшилд дэмжлэг үзүүлэх, экспортын хэмжээг нэмэгдүүлэх боломжийн талаар ярилцаад байна. Мөн Google компани үйлчлэгийг Монголын зах зээлд нэвтрүүлж, зарим томоохон хөтөлбөр хэрэгжүүлэхээр тохиролцлоо. Монгол улсын 100,000 ерөнхий боловсролын сургуулийн багш нарыг захим ур чадварт сургах ийм хөтөлбөрийг эхлүүлж байгаа. За Google for Education гэдэг энэ хөтөлбөрийн хүрээнд 100,000 багш нь Google-ийн цахим ур чадварын хөтөлбөрөөр суралцаад үргэлжлүүлээд 27,000 багш нартаа заах. За тэр хугацаанд нь Google-ийн талаас нэмэлт цалингийн бас санхүүжилтийг олгож байгаа ийм ач холбогдолтой хөтөлбөр эхэлж байгаа. Контент креатор буюу контент хөгжүүлэгч нар болон технологийн хөгжүүлэгч нар Google-ийн одоо орчинд бүтээгдэхүүн болон контент гаргасан тохиолдолд одоо бас орлогын их өсөрүүдийг нээж өгч болдог YouTube Local хөтөлбөр болон одоо Android Play Store-ийн төлбөрийн шийдвэрүүдийг Монгол улсад бас нэвтрүүлэх ажлыг өнөөдрөөс ингээд эхэлж байгаагаа зарлж байгаа. Хоёр талын урьдчилан төлөвлөж байгаагаар багш нарт зориулсан хөтөлбөрийг 2 жилийн хугацаанд хэрэгжүүлэхээр тохиролцжээ. Монгол Улсын Ерөнхий сайд Оюун Эрдэнэ Америкийн Нэгдсэн Улсын худалдааны сайд Джин Раймондаг хүлээн авч уулзлаа. Ерөнхий сайд Оюун Эрдэнэ уулзалтын эхэнд Монгол Улсын 3 дахь хөрш стратегийн түнш Америкийн Нэгдсэн Улстай худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг улам өргөжүүлэн гүнзгийрүүлэхийн чухлыг тэмдэглээд за Монгол Улсын эдийн засгийг төрөлжүүлэх, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх хүрээнд уулуурхай, цэвэр эрчим хүч, хөдөө аж ахуйн салбарт хамтран ажиллах боломжийн талаар ярилцсан байна. За худалдааны сайд Раймонд Монгол Улсын ардчлалууд ил тод байдлыг бэхжүүлэх авлигатай тэмцэх болоод хувийн хөвшилд суурилсан эдийн засгийн өсөлтийг дэмжих чиглэлд гарч байгаа үрдүнг сайшаахын зэрэгцээ мөн иргэцийн орчныг сайжруулах олон улсын сайн туршлагыг нэвтрүүлэхэд дэмжлэг үзүүлэн хамтран ажиллахаа илэрхийлсэн байна. Талууд хоёр улсын бизнесийн төлөөллийг 2023 онд харилцан айлчлуулах шинчлэн байгуулсан стратегийн 3 дахь хөршийн төлөшлийн эдийн засгийн хамтын ажиллагааны тухай замын зураглалын бас хэрэгжилтийг хангахад анхаарна гэдгийг
илэрхийлсэн байна. Ази Устрын намуудын олон улсын баг хурлын залуучууд болоод эмэгтэйчүүдийн хурал Улаанбаатар хот нь өнөөдөр болж байгаа. За Устрын намуудын яриа хэлэлцээ нэгдсэн хөтөлбөрөөр дамжуулаад Азийн бүс нутгийн хамтын ажиллагааг дэмжих зорилгоор уг хурлыг зохион байгуулдаг. За энэ удаагийн Азийн Устрын намуудын олон улсын хурлд 20 гаруй улсын одоо Устрын намуудын төлөөллөлүүд оролцсон байна. За Монгол улсын нийт хүн амын 70% залуучууд 50% эмэгтэйчүүд эзэлдэг. Залуучууд болон эмэгтэйчүүдийн оролцоог нийгэмд хүртээмжтэй тэгш артчилсан байдлаар оролцуулахын тулд улс төрийн намууд бодлогын түвшинд өөрчлөлт оруулах шаардлагатай гэдэг асуудлыг өнөөдрийн энэ хүү хурлаар хөндлөө. Цар тахлын амаргүй үе дэлхийн улс орнуудын хувьд одоо бий болсон. За эдийн засгийг сэргээх энэ алхам гэжсэн Монгол улс эрчимтэй хийж эхэлж байна. За тэгвэл эдийн засгийн энэ өсөлтөд залуучууд эмгтээчүүдийн үүрэг оролцоо их байх учиртай гэдгийг өнөөдрийн энэ хүү хурлын үеэр хөндлөө. Ац ТВ-ийн магадгүй хамгийн том олон улс төрийн намыг ямар нэгэн үзэл баримтлал хамаарахгүйгээр нэгтгэж чадсан хамгийн том сүлжээ бол Азийн улс төрийн намуудын баг хурлын энэхүү сүлжээ байгаа. Тэгэхээр энэхүү сүлжээнд бол ойролцоогоор Ац ТВ-с маань 52.350 орчим одоо парламентд судалтаа улсын одоо парламент судалтаа тэ улс төрийн намуудын нэгдлээс бүрддэг байгаа. Азийн улс төрийн намууд бүгдээрээ өнөөдөр энд цуглуулж яаж залуучуудыг, эмэгтэйчүүдийг энд амьдралынхаа чанарыг сайжруулахад одоо илүү их улс төрийн намууд санаачлалтад ажиллах вэ? Хин илүү одоо ололттой, хамжилттай байна вэ гэдгийг өнөөдөр одоо хуваалцсан, сандуудаа солилцсон юм үр дүнтэй хурл болж байна гэж үзэж байна. Шаардлагатай өөрчлөлт хийх үе, ялангуяа нөгөө хит одоо ингэж нөгөө political establishment гэдэг чтэй хаалттай хүнд суртлын аппарат данхаасан үед залуучууд өөрчлөлт хийдэг. Тийм болохоор залуучууд хүмүүсийг улс төрд оролцуулах нь чухал. За дан ганц Аазда төдийгүй энэ Азийн улс төрийн намуудын идэвхтэй оролцох энэ боломжийг дэлхийн түвшинд бий болгоход Монгол ардын нам манлайлал үзүүлж ажиллана гэсэн том зорилгыг бол агуулж байна. Дэлхийн хамтын ажиллагааны олон байгууллагууд Ааз ТВ-ийн оролцоо бусад ТВ-тэй харьцуулахад харьцангуй сул байдаг бол энийг нөхөж ижил хэмжээнд илүү хүчтэй оролцдог болохын төлөө ардын нам манлайлал үзүүлж ажиллах ийм л нөхцөл төр явж байгаа гэж ойлгож байна. За COVID-19 цар тахлын дараа Азийн улс төрийн намуудын төлөөлөл нэгэн дээвэр дор Монгол улсад анх удаа цугларч залуучууд, тэр дундаа эмэгтэйчүүд, хүний эрх, гендерийн тэгш байдал зэрэг олон асуудлыг авч эхэллээ. За ялангуяа одоо гендерийн тэгш байдлыг хэрхэн хангах вэ гэдэг асуудлыг голчилж хөндөж эхэллээ юм а. За үүний зэрэгцээ Азийн улс орнуудын хувьд бас эмэгтэйчүүдийн гендерийн одоо эрх тэгш байдал бас зарим талдаа сул гэж бас үнэлэгддэг. За ийм ч учраас яг энэ одоо оролцоог нь хэрхэн хангах юм бэ гэдэг асуудлыг бас голчилж эхэллээ юм а. We have been waiting for 4 years. Бидний хувьд Монгол оронд ирэх боломжтой үеийг нэлээд удаан хүлээлээ. Өнөөдрийн уулзалтаар Азийн улс төрийн намуудын олон улсын баг хурлыг Монгол оронд танилцуулах маш чухал ач холбогдолтой үйл явдал болж байна. Бидний зүгээс Монгол улсын засгийн газар болон Монгол ардын намтай хамтран ажиллах болсондоо туйлын баяртай байна. The first issue I'll talk about is the gender эрх тэгш байдлыг нэн тэргүүнд тайхан зөвхөн эмэгтэйчүүдийн эрх ашиг биш, бүх нийтийн эрх ашиг юм. Альва нэг улс орон эрх мэдэл бүх эмэгтэйчүүдийн хөдөлгөөн эсвэл төлөөлөлтөө бол энэ нь нийгмийн хөгжилд асар их хөв нэмрээ оруулдаг. Тийм учраас эмэгтэйчүүдийн нийгэмдх оролцоог идэвхжүүлэх нь үндэсний хөгжлийн бас нэгэн стратеги юм. Мөн Монгол улс энэ чиглэл томоохон алхмыг хийж байгаад үнэхээр баяртай байна. Улс төрд байгаа эмэгтэйчүүдийн хувьд зүгээр л нэг эмэгтэй улс төрж байгаасаа илүү эрүүл мэнд болон ядуурлын тал дээр илүү эмзэг асуудлуудыг хүлээж авч шийдвэрлэх тал дээр ажилладаг. Дашрамт хэлгээд эмэгтэйчүүд нөхрөө дэмжиж, үр хүүхдээ өсгөж, эцэгхийн халамжилж мөн ажил хийж мөнгө олох гих мэтэр олон үүрэг хариуцлагыг үрж улс орны тэнцвэрт нийгмийн харилцаанд тусалдаг. Тийм учраас эмэгтэйчүүдийн нийгмийн оролцоог эрэх тэгш байлгах нь ирээдүйн олон охид бүсгүүчүүдэд итгэл найдварыг өгөх юм а.
Азийн улс төрийн намуудын олон улсын одоо энэ хурлын хүрээнд залуучууд болоод эмэгтэйчүүдийн байгууллагын тэргүүнүүдийг сонглоо. Залуучуудын байгууллагын тэргүүнээр цахим хөгжил харилцаа холбооны сайд учрал сонгогдлоо. Харин эмэгтэйчүүдийн байгууллагын тэргүүнээр соёлын сайд номин сонгогдож одоо ирэх 2 жилийн хугацаанд эдгээр байгууллагуудыг удирдах ажиллахаар болж байна. Улс төрийн ямар үзэл баримтлалаас үл хамааран зарцуун байгууллаас үл хамааран одоо шийдвэр гаргах төвшин Азийн улс төрийн намуудаас хамтран ажиллахын одоо чухлыг одоо энэ удаагийн хурлд онцлж Улаанбаатарын тунхагыг батлаж гаргалаа. Найгаруу жилийн өмнө монголчууд Тэмэн жингээс төмөр зам руу шилжиж байсан төвхтээ. Налахын урхагаас эхэлсэн төмөр замын жим зууныг өртөөлсөн хөгжлийн түүчээ юм аа. Далаад гарцгүй манайх шиг улсад эдийн засгийг сэлбэх гол хөдөлгүүр нь төмөр замаа гэдэг Ахмад замчаад бас онцолж байгаа. Энэ жил манай улсад төмөр замын тээврийн салбар үүсэж өгснээ 85 жил Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг байгуулагдсны түүхт 74 жилийн ой тохиож байна. Төмөр зам бол Монгол улсын нийгэм эдийн засгийн томоохон хөшүүрэг. Хамгийн анх 1938 онд Улаанбаатар Налаах чиглэлд 43 км урттай нарийн царгийн төмөр зам анхлан баригдаж байсан. Мөн тухайн онд ардын усгалын 17 жилийн ойн бариг тохиолдуулж анхны галт тэргийг аялуулснаар Монгол улсын түүхийн шин хуудас эхэлсэн гэж үздэг. Өнөөдөр төмөр зам маань одоо дангаараа одоо энэ төмөр замынхаа зүтгүүрийг Төмөр замынхаа замыг бүхэл зүйлээ дангаараа хийж чаддаг болсон ийм чадaltaй мэдлэгтэй боловсон хүчтэй болсон ийм том байгууллага болжээ. Ажилчдынхаа цалин 30% нэмчлээ. Энэ бол түүхэнд байгаа амжилт. Сүүлийн 10 жил битгээл 20 жил ингэж нэг жилд нэг одоо ажилчдын цалин 30% нэмжсэн тохиолдол байхгүй. Ер нь эзэмшсэн мэрэгжил болгон сайхан. Хон болон мэрэгжлээ эзэмших хэрэгтэй. Түүнээс үүш одоо тийм мэрэгдэл сайхан ийм мэрэгдэл муухай гэж юм байхгүй. Хүн ерөөсөө өөрийнхөө эзэмсэн сурсан сургуулаа эзэмсэн мэрэгдлээ эзэмших юм бол ямар ч муухай мэрэгжил гэж байхгүй. Миний мэрэгжил бол хамгийн сайхан мэрэгжил. Төмөр замын салбар жил ирэх бүр өргөжин тэлэх өнөөдрийн төвшөнд хүрэхэд Ахмад үеийнхний оруулсан хувь нэмэр үншгүй их. Тэдний нэг болох Ахмад ажилтан Инрэлт Монгол улсын төмөр замын салбарт 30 гаруй жил ажиллаж гаёныхаа амралтад гарчээ. Манай салбарчин бол хагас цэргийн зохион байгуулалттай хөдөлмөр хамгааллын аюулгүйн дүрмийн дагуу ажиллаж байдаг. Тээврийн одоо онцгой нөхцөл гэж үзнэ. Тий. Ялангуяа ачаа тээвэр, зорчигч тээвэр энд бүгдэнд нь бол техникийн аюулгүйн дүрэм тэгээд үйлчлэгээний хувьд бол зорчигчтой ая тухтай зөв боловсон харьцах зорчигчтой анхаарал тавьж үйлчлэх юм аа. Энэ ажлыг их чинь 30 гаруй жил хийгээд тэтгэлтэй гарсан. Тэр үед бол бид нар чинь ялх нойтой хүүхдүүд ардаа орхичхоод бид нар чи өөрсдөө шуудаа шуудаагаар нүүр сүрээд одоо даарад хөрөөд одоо тэгж явж ирсэн үеийнхэн усаатаа бид нар. Одоо бол тэр талдаа бол бид нар их сайхан болсон. Үйлчилгээч их гоё байна. Залуучууд их болсон байна. Анх сургууль төгсчээс 42 жил ажиллаад Төмөр замын хөгжлийн байгууллагын одоо даргаар нь 26 жил нийт одоо багш хөгжлийн багшаа 42 жил ажиллаж байгаа өндөр насныхаа дэтгүрт гарсан юм аа. Хойд хилээс урд хил хүртэл шугам зам дагуу бүх цэцэрлэгүүд байдаг. Одоо хүүхдүүдийг нь асарч, сургаж, хүмүүжүүлж одоо тэднийг амар амгалан ажиллах хийхэд тусалж байсандаа их баяртай байдгийг. 1958 онд 1.7 сая тонн ачаа манай улсаар дамжин транзитаар тээвэрлэгдэж байсан нь тухайн үеийн дээд амжилт ээжээ. Үүнээс хойш 2005 онд 5.6 сая тонн ачаа транзитаар явж түүний 3 сая гаруй нь түүхийн нефтийн тээвэр байсан байна. Өнөөдрийн төмөр замчдын баяраар олон жил салбартаа үр бүтээлтэй ажилласан эрхмүүд төрийн дээд одон медалаар шагнагдлаа. Төмрийн гараага 1993 оны 7 сарын 8-наас алтан босгохтой замын 2 дугаар ингээс замчнаар хөдөлмөрийн гараа хэрэгжилжсэн. Энэ төв 31 дэх жилдээ ажиллаж байна. Төмөр замын тээврийн салбар гэдэг түүний дотор суур бүтсэн салбар бол сүүлийн одоо 3-4 жилийн хугацаанд бол эрчимтэй хөгжин маш олон одоо бүтээн байгуулалтууд явагдаж байна. Өнгөрсөн хугацаанд манай улсын эдийн засгийн гол бүс нутгууд төмөр замаар холбогдсон.
мөн техникийн технологийн шинжилгээг үе шаттай хэрэгжүүлснээр улсын нийт ачаа тээврийн 70%, зорчигч тээврийн 20% төмөр замын салбар нуруунда үрч яваа. Улаанбаатар төмөр замын гол шугам нь Аз Европыг холбосон тээврийн хамгийн дүүт коридор болж, хоёр хөршийн болон бүс нутгийн худалдааны харилцаанд транзит тээврийн үргийг амжилттай үүсгэж байна. Ирээдүйд манай улс төмөр замын 5 гарцтай болж, ач эргэлтээ 30-50 сая тонн хүргэх зорилтыг тавьж байгаа. 2 хоногийн өмнө 5 толгой зүүн баян чиглэлийн 416.1 км төмөр замыг улсын комисс байнгын ашиглалтанд бас хүлээн авсан. За цаашдаа Бичигт, Зүүн Хатавч бамтаар дамжаад 3 улсыг холбосон хамгийн дүт замаар холбох гэд төлөвлөсөн ажлууд их байгаа гэдгийг салбарынхан бас онцлон танилцуулж байна. Төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын баримт бичгийг 2010 онд улсын хурал баталж, үндэсний төмөр замын сүлжээг шинээр 6600 км орчим барих шийдвэрийг гаргасан. 5 толгой Зүүн Баян, 5 толгой Гашуун Сухад, Зүүн Баян Ханг чиглэлийн нийтдээ 1000 орчим км төмөр замыг цар тахлын хүндрэлтэй цаг үед бүтээн байгуулж, богино хугацаанд барьж чадсан нь төмөр замын салбарын томоохон амжилт болсон юм а. Мөн 5 толгой Зүүн Баян чиглэлийн 416 км төмөр зам нь 15-20 сая тонн ачаатай 30 чадалтай. Гол замын даац 25 тонн, нэг өртөө 6 зүрлэг бүхий 3 дугаар зэрэглэлийн төмөр зам юм а. Өнгөрсөн 2019 оноос үндсэндээ Монгол улсын төмөр замын салбарын одоо 2 дахь давалгаа бий болсон гэж хэлж болно. 2019 онд олон жил гатсан байсан 5 толгой Гашуун Сухай чиглэлийн төмөр зам одоо дахин барилгын ажил эхэлж өнгөрсөн онд улсын комисс хүлээн авч галтрыг явдаг боллоо. За 2019 он 5 толгой Зүүн Баян чиглэлийн төмөр зам 416 км төмөр замын ажил эхэлж, за төмөр замын салбар үүснийхээ 85 жилийн ойн босгон дээр улсын комисс хүлээн авч байнгын ашиглалтанд орууллаа. За одоо дараагийн одоо 3 том төсөл бидний хүлээж байна. Шинээр ирдэг томоохон төсөл хөтөлбөрүүдээс дурдвал Зүүн Босоо чиглэлийн Чойболсон Хөөд Бичигт хүртэл төмөр зам нь Бичигт Зүүн Хатавч Бомтор дамжин Хятад Монгол Орос гурван улсыг холбосон хамгийн дүт эдийн засгийн коридорын төмөр зам болох стратегийн онцгой ач холбогдолтой төсөл болох юм а. Энэ мэт бомтын өгчлийг зохицоор нь шийдснээр 30-50 сая тонн ачаа тээвэрлэх тухайн бүс нутгийн ашигт малтмлын ордуудын үнэлэмжийг өсгөж, эдийн засгийн эргэлтэд оруулах шин боломжууд бүрдэн гэдгийг албаны их сурвалжууд онцолж байна. Мөн төмөр замын салбар хөгжөхөд нийт ажилчдын нийгмийн асуудал, цалингийн системийг сайжруулсан сүүлийн хэдэн жил гараагүй ахис төвшил байсныг онцолж байна. Ажилчдынхаа цалинг сая 7 сарын 1-ээс бүх ажилчдын цалинг 15% нэмэгдүүлсэн. За дараагийн нэг хийсэн асуудал гэвэл Улаанбаатар төмөр замын ажилчдыг тогтмол сурчлалтад ажилуулахын тулд 5 жил ажилласан ажилтнаа цалин дээр нь 500 сая төгрөг нэмж өг. 10 жил ажилласан ажилтнаа цалин дээр 1 сая төгрөг нэмж өг. Ингээд үе шаттай арга хэмжээнүүдийг авчилж байна. Монгол улс төмөр замын сүлжээгээ 50,000 гаруй км түргэж, хот доторх галт тэрэгний сүлжээг нэмэгдүүлэх боломж байгаа талаар салбарын төлөөллөлүүд хэлсэн байдаг. Мөн үүнд гадны хөрөнгө оруулалтыг татах боломжтой. Цаашид төмөр зам руу орж байгаа хөрөнгө оруулалтын их үүсвэрийг тогтвортой, найдвартай байлгах нь чухал юм а. Тэсийн голын нүүдэлчин 2023 соёлын анхдугаар наадам энэ сарын 7-оос 8-ны өдөр Хөвсгөл аймгийн Цагаанул Цэцэрлэг сумын зааг дээр тэс гол дээр болох нь. За энэ хоёр сум нь Тэсийн голын их Булнай нуурын ард байрладаг. Тэс гол нь Булнай нуурнаас их авч нийтээ 550 км урсаж Ус нуурт цутагддаг. Тэсийг их урамч гол гэж онцолдог. Учир нь Орсын албаны улсын хилээр урсаж гараад эргээд Ус нуур руу цутагддаг учраас энэ хөө нэрлэдэг юм а. За тэс гол нь нийтдээ 2 улс, 3 аймаг, 8 сумын нутгаар дайрч өнгөрдөг. Монголын томоохон голуудын нэг орон нутгийн удирдлагууд, Монголын бэлчээр ашиглагчдын холбоо зэрэг төрийн бас байгууллагууд хамтраад Тэсийн голын нүүдэлчин 2023 соёлын наадмыг санаачлан жил бүр хийхээр төлөвлөж байгаа юм байна. За соёлын наадмын үеэр уламжлал ёсоор 93 наадам хийхээс гадна мөн эрдэм шинжилгээний баг хурал малчдын ахуй амьдралыг харуулсан үзэсгэлэн болно. Соёлын наадмыг үзэж сонирхохоор дотоод гадаадын олон жуулчид ирэхээр бас бүртгүүлсэн байна. Цаашид Тэсийн голын нүүдэлчин соёлын наадмыг жил болгон зохион байгуулж гол дагсан хөгжүүлэхээр зорж байгаа юм байна.
Даншиг наадам хүрээ цам 2023 шашин соёлын наадам өнөөдөр эхэллээ. Даншиг гэдэг нь за хэдийгээр гигантын хувилгааны дүрийг өргөмжлөх гэсэн утгатай үг ч гэсэн Монголын түүх, соёл өв уламжлалыг бүрэн өвч шингээснээр бас онцлог байдаг байна. За энэ наадмын хамгийн одоо өрмөц садан зүйл бол цам харьяах ёслол гэдэг. Наадмыг үзэж сонирхоор гадаад дотоодын олон хүмүүс цугларсан байна. 400 орчим жилийн өмнөөс эхлэлтэй даншиг наадмын гол хэсэг болсон цам харах ёслолоос мэдээлэлд дамжуулж байна. За энэхүү ёслол нь хүний дотоод сэтгэлийн бясалгалтад холбогдсон очирт хөлөгний нарийн бүжиг гэж үздэг. За очирвон бурхан болон цагаан өвгөн, за мөн нийслэл хотыг хүрээлэх дөрвөн дагшин уулын эзэд олох хөх өвгөн, ахаа, нохой, хан гард зэрэг бусад дүрд хувирсан 120 гаруй цамчин оролцож байгаа юм а. Цамын хөдөлгөөн бүрэн муу ёрыг дарах хөөн зайлуулах номын үйлдэл юм а. Энэ нь жирийн бүжиг наадам биш, баг өмсгөл чимэг зүйлтээс эхлээд гар хурууны байрлал хөдөлгөөн, харах үсрэх нь бүгд нууц тарины ёс зан үйлийн гүн бясалгалын илэрхийлэл байдаг гэж эрдэмтэн судлаачид тайлбарладаг. Тэгэхээр энэ газар нутаг бол үнэхээр юм бас одоо хүмүүсийн хэлдгээр бол ашигтай юм газар орон. Тэгээд энэ хүрээ цам гэдгийг бол энэ дэглэж байсан. Хүрээ цам гэдэг нь бол бурхын шашны нэг том зан үйл шүү дээ. Үүндээ одоо аг дандрын ёсны одоо дайсан дотгорыг арилгах гол одоо зан үйл л дээ. За тэгээд зарим нэр нь бол одоо чахар цам гэд нэрлэгдээд байгаа. Үүндээ бол жинхэнэ зөв нэр нь чаг хор буюу одоо төмөр хүрээ гэж энэ цамын одоо гол эзэн болох одоо дандин чойчоо бурханы одоо хүрээ тэр төмөр хүрээгээр нэрлсэн ийм цамын зан үйл байгаамаа. Тэгээд энийг бол давхар хамт хийдэг боломжтой байсан байгаамаа. Даншиг наадам анх 1639 онд өндөр гигэн занаазрыг Монгол төмний шашны тэргүүн Ахтуур огт Жавцан Тамбуутагтын ширээнд өрөмжлөн залах үеэс эхлэлтэй. Монгол иргэд ямагт эрүүл чирэг чадалтай байж, хүлэг морин хурдан чанадтай харваачт нь онч мэрэгэн байхыг бодож, жил бүр бат оршил буюу даншиг наадам нэрээр тэмдэглэдэг байсан гэж түүхэн тацалжээ. Үүний үр дүнд 1911 онд үндэсний иргэ чөлөөгөө олж авах нөхцөл бүрдсэн гэж үздэг юм байна. Ерөн шашны биш. Ерөөсөө хүн төрлөختөн нэг дөрвөн янзын үйлээр одоо хөгжил дэвшил өөртөө хөгжүүлэх болоод аливаа нэгэн зүйл хэрэгэлдэг. Тэр нь бол амьдлуулах үйл гэж. Тэр инк тайвынч одоо энэ тогтвортой хөгжил гэдэг шиг ийм одоо амьдлан уу ясаар хөдөлмөр ажил үйлсээ бүтээх тийм юм хийдэг. Дэлгэрүүлэх үйл гэж байдаг юм. Тэр нь бол ингээд өөртөө байгаа сайн сайхан зүйл энэ наадам маданд байгаа сайн сайхан зүйлүүдийг дэлгэрүүлж ард түмнийхад донд түгэж байж ингэж одоо нийтийн юм болгож байгаа энэ дэлгэрүүлэх үйл эрхэндээ авах үйл гэж байдаг. Тэр нь бол одоо ойлгоогүй мдээгүй улсуудад бол тайлбар таниулах журмаар тэр одоо өөртөө татаж байгаа тийм үйл. Хатуу үйл гэдэг нь бол одоо мессас шиг тийм үйл байгаа юм. Өнгөрсөн жил гэхэд даншиг наадмыг үзэхээр 2500 орчим жуулчин зорь ирсэн байна. Энэ жилийн хувьд City App Nomad Зурандор Бурайд Монгол Халмиг Тува Дээд Монголын зочид төлөөлөгчд, уран бүтээлчд, эрдэмтэн судлаачдыг өрн оролцуулж байна. Даншиг наадмын үеэр нүүдэлчдийн нийслэл эрдэм шинжилгээний хурал болж байгаа. За энэхүү хурал 10 орны 100 гаруй эрдэмтэн судлаачд бас зорь ирсэн. За эдгээр нь Угсаатны зүй, түүх, соёл, шашин судлал, соёлын бас антрополог, археолог болоод Монголч эрдэмтэн судлаачд. За Монгол туурхтны одоо баяр наадам, нүүдэлчдийн бас хотын онцлог, бурхны шашны зан, үйл, соёл зэрэг олон сэдвийг хамран хилэлцсэн байна. Монгол Тува, Халмаг, Бурайд, Өвөр Монгол, Дээд Монгол, Казахстан, Бүгд Найрамдах, Солонгос улс, Холбооны Бүгд Найрамдах, Герман улсын эрдэмтэн судлаачид үндэсний соёлын онцлог уламжлалын талаарх судалгааны бүтээлээ танилцууллаа. Үндсэн хилтгэлүүдэд бат оршил өргөх ёслол, хүрээ дөрвөн уулын дахлах зэрэг сэдвүүдийг наадамчин олон онцлон сонирхож байлаа. Бидний одоо зогсож байгаа энэ газар бол Хүйн гол Магник толгой долоон хутаг гэсэн нэртэй байсан байх юм. Тэгээд энд бол ингээд богд эзэн хаан, Дээврхний шин тэргүүнүүд асаагаад, за тэгээд ноёдууд тойроод тэгээд наадма хийдэг байж, мэдээж бүх барилдаг, морь уралдаг, номсом харавдаг нь хэвээр. Тийм хамгийн гол үндэд хэсэг буюу нөгөө бат насан утаа богд маань одоо тийм ээ, шний тэргүүн байна, төрийн тэргүүн байна, төр маань гүн удаан оршихыг бэлгэсэн эрүүл тавьдаг тэр зүйл маань бол одоо жоохон хөдөлгөгдсөн байсан. Бидний нэг мартаж болохгүй үнэт зүйл бол монголчууд бидний өв соёл зан заншил өнгөрсөн одоо явж ирсэн бүх түүхийг бид нар бас өгүүлж болохгүй мартаж болохгүй манай монголчуудын амьдрал ахуй ямар байгаа талаар одоо бид нар харилцсан одоо бас солилцох бодол санаа хуваалцах гэдэг
ийм одоо зүйлүүдийг бол бас энэ удаагийн ашиг наадмын хөтөлбөрөд оруулсан. Зочдод бол маш олон одоо залуу эрдэмтэд бол бүр маш их болсон, монголч эрдэмтэд. Биднес ч илүү монгол хэлээр мэн их хэлээр мэн сайхан ярьдаг. Ийм монгол эрдэмтэн залуучууд бол маш их болсон байна. Одоо энэ жил бол одоо яг энэ сар 8 сарын 12-ний өдөр бол монголч эрдэмтдийн олон улсын хурал бүр Улаанбаатар хоттой болох гэж байна. Энийн хүрээнд бол маш олон эрдэмтэд бол зүг зүгээс ирсэн байгаа. Монгол судлаачид монгол үндэстний уламжлалт, хэл соёл, түүх, зан заншил, шашин мөргөлт эргүүднийг шинжлэх ухааны арга зүгээр судалдаг. Энэ чиглэлээр суралцаж судлах сонирхолтой гадаадын монгол судлаачид олон болж байгааг онцолж байна. За хүүхдийг аливаа ажлыг хий гэж тулгахаас илүүтэй томчууд өөрсдөө үлгэрлэх нь илүү үр дүнтэй байдаг. За мөн хөгжилтөө өрсөлдөөнтэй байдлаараас ажилд сурах хэрэгтэй гэж мэрэгжилтнүүд зөвлөж байгаа. Ингээдтэй Монгол ахуйтайгаа ойрхон өссөн хүүхэд за амьдралын ухаанд суралцсанаас илүү байгаа гэдгийг судалгаагаар тогтоосон байна. Энэ хүүхдүүд донд хөдөө төрж өссөн нэгч хүүхэд байхгүй. Гэсэн ч бүгд Монгол ахуйгаас суралцж байна. Тэдний нэг нь мөнхчин. Аав ээж нь Солонгос улсад ажиллаж амьдарч байхад нь гадны улсад төржээ. Хэлд орохдоо л өөр орны хэлээр ярьж сурсан түүнийг ихээлээ сурч ахуй амьдралтай танилцуулах зорилгоор энэ жил гэр бүлээрээ Монголд ирсэн байна. Өмнө нь дөрвөн хананы дунд уцаа үзэж үеийн найзуудтайгаа тоглохоос өөр зүйл хийж үзээгүй тэрээр би Монгол хүн хүүхдийн хүрээнд ирснээр Монгол гэрт амьдарч өглөө үүр хаяргатай зэрэгцэн босон үнээ сааж саасан сүвгээ хөөрүүлэн тараг бүрж бүрсэн тарга буцалган аарч чахан ааруул тавихыг сурчээ. Одоо Монгол гэрийг хэрхэн яаж барихыг сурах хүсэлтэй байгаагаа ярьж байла. Энд байгаа хүүхэд бүхэн амьдралын ухаанд суралцж байгаагаа хэлсэн юм а. Аарул яаж хийдэй сурсан, борцог яаж хийдэй сурсан, цаас хийж үтсэн, сүү яаж садын сурцсан, Монгол гэр яаж барагддээ сураад үтсэнээр. Бид нар ер нь айгүй эрт унтаад өглөө эрт сэрдэг. Тэгээд яг тусландаа явчаал дараа нь хотод ирэл сэрэнгүүд ер нь ингээд айгүй өөрөө гинт ингээд өөрөө мэдхгүй эрт унтчаал өглөө эрт сэрчдэг. Туслан явхаас өмнө бол би найзлагч хитгэн найзтай тэгээд тэдэртэй хамт тоглолцдог. Энд болохоор нэг хэлсэн доор хайж 40-60 хүн ирдэг болохоор ингээд нилээ нээлттэй болоо буцалцдаг. Өрмөө загсаах гад эхлээд асүүгээ галдаар тавина. Гал маань ширүүн мэжлэхгүй чигчэн уруугаа ингээд сүүн дотор ингээд зүрж үзэн. Ингээд хэр дулаантай ингээд биеийн химийн дулаантай авахстай самарч усаад тэрээ хонуулдаг. Хүүсэнд нь хүмүүс хөржилдэг. Хөрх юм бол нөгөөд нь маань өрөн болохгүй. Тэр ханад маргааш өглөө нэг өрмөө бид нэр талхтайгаа олжддаг. Тэмүүлэнгийн хувьд хүүхдийн хүрээнд 5 настад ирж байжээ. Энэ жил 6 дахь жилдээ суралцж байна. Альва юмсыг таньж мэдэх насандаа Монгол ахыг суралцсан учраас хаанч бие аваад явах чадвартай болж хэрсүүчжээ. Өөрөө хийсэн юм чинь сэтгэл амар гоё гэдэг юм байна. Тэгээд сэтгэл амар бол тэгээд өөрөө хийгөөг юм чинь аюу сүнэн байна. Зүгээр л хөдөлж авна. Тэгээд мөнгнээ гарч байна. Хийж үсэн чинь ер нь өөрөө ингэдэг өрмөс цагаад ээж гисэн чинь ээж авна юм юу гэж. Сайн юм сурж индаа чи гээл. Тэгээд бие даад сурсан л байна тэгээд. Харин би Монгол хүн хүүхдийн хүрээний сургагч багш Ган Эрдэнэ энэ хүүхдүүчийг байхдаа анх хөтөлбөрт хамрагдаад өнөөдөр сургагч багш болсон байна. Дээр хүүхдүүдтэй адилхан монголчууд өглөөнөөс орой хүртэл хэрхэн хөдөлмөрлөж амьдралаа залгуулан авч явдгийг мэддэггүй байснаа хэлж байна. Ерхэд бол үүсийг цуслан эхлэхэд бид нар бүгд ирээд нөгөө гэрийнхэн шал, тэгээ гэрээ барьдаг, жижигсэж яваад нэг ахын соёлын юмнуудаа бэлддэг, тиймэрхүү юмудаа эхлэе бэлдэж, яг хүүхдээг ерхэд бэлэн болгоод бүгд ингэ тавьдаг. Тэгээ морь молноос ахвалал тэгэл өвөлдөөч хүртэл өөртөө ингээл эн тэн төч бол хараал өөртөө малж байдаг. Энэ төслийг санаачлагч Саран Заяа мөн л суурин газрын хүүхдээ хантайгаа танилцаж гэр бүл болсноор хөдөөгийн амьдрал хэрхэн өрнөдгийг мэдээд өөртөө гадлахын хотын хүүхдүүдийг эрүүлагаар хөдөлмөрөөр хүмүүжүүлэх хэрэгтэй гэж үздэн байна. Алхам тутамд нь тэр хүүхдүүдийг залхуурах нөхцөл байдалгүй тийм ажил хөдөлмөр сургаж идэг. Одооний хүүхдүүдүүд бол маш тийм тавтахгүй мэдрэмжийг одоо Монгол ах соёл өгж байгаа байхгүй. Жишээлхэд одоо манайх ороо хүртэл бодож тэр орыг хийсэн байх жишээ нэг байхгүй. Хүүхдүүдийг тийм зузаан бодон дээр тохлуулж унтуулдаггүй. Амжилт яаж ирдэг вэ гэхээр тавтахгүй байгаа тэр бүсийг тавтахгүй нэг юм мэдрэмж штэ. Тэрийг өөрт тавтахтаа болтол нь тэр үйл явцад дасан зөвцөж амжилт ирдэг. Монгол ахын өөрөө хүүхдийг бие даах чадварч сургаж, аливаа зүйлд дасан зогтсон, хариуцлагатай хүн болж төлөвшөлд чиглэсэн амьдралын сургууль юм а гэдгийг онцолж ойлаа. Говьлтай аймгийн 18 сумд нийтдээ 12,000 гаруй хүүхэд ерөнхий боловсролын сургуульд суралцж байгаа. За эдгээр сурагчид өндөр хурдны интернеттэй холбогдож, тэгш хүртээмжтэй орчинд боловсрал эзэмших боломжтой алсан. За магадгүй хоньны бэлчээрээс дэлхийн шилдэг сургуулиудын лекцийг сонсох орчин бас бүрдэж байгаа гэдгийг албаныхан онцолж байна.
интернетээр дамжуулан одоо боловсролын хүртээмжийг тэгш байх цаашлаад хүний хөгжлийг одоо интернетээр дамжуулан одоо хүртэх боломжтой болж байгаа. За ер нь бол орчин цагийн боловсролыг интернетгүйгээр төсөөлөхийн аргагүй. Тэгэхээр одоо ямар нэгэн байдлаар манай залуучууд маань өөрийн хөгжлийг эг болон дэлхийн хөгжлөөс хөл нийлүүлэн алхахад хамгийн чухал гэж үзэж байгаа. Ирээдүйн болсон залуучуудынхаа боловсрол зориулан өгч байгаа маа. Цагаан байгууллага улсын хэмжээнд 137 станц 183 өртөө харуулын алба хаагчид цаг агарын үзэгдэл бас ажиглалт хийж олон нийтэд мэдээллийг боловсруулан хүргэдэг юм а. За харин одоо манай улс цаг агарын мэдээллийг олон улсад шууд дамжуулж байгаа ч зарим орон нутагт бас тоног төхөөрөмж болоод технологийн шинжилгээг зайлшгүй хийхгүй бол цаг агарын мэдээлэл боловсруулахад бас хүндрэл бэрхшээл тулгарч байгааг мэргэжилтнүүд анхааруулж байна. Цагаурын байгууллагад ажиллаж байгаа албан хаагчид байгалийн ямар ч үзэгдэл болж байсан цаг агаарын ажиглалт шинжилгээг хийж байдгаараа онцлог юм а. Тэд 2000 он хүртэл хөрсний болон агаарын чиг температур зэргийг гар аргаар хэмждэг байсан гэж хэлж болно. Харин улсын хэмжээнд 2000 оноос хойш цаг агаарын үзэгдэлд хэмжилт хийх багаж тоног төхөөрөмж зэргийг бүрэн автомат системд холбсон ч зарим бүс нутагт станц харуул зэрэгт автомат төхөөрөмж буюу шин технологиг нэвтрүүлэх шаардлага үүсжээ. 2020 оноос одоо мөнгөст багжийг ашиглахыг хориглосон Минаматогийн протокол хэрэгжүүлсэн. Ийм учраас олон улс бүх одоо цаг үеийн байгууллагууд шингэн термометрыг одоо шинжилгээний ажил ашиглахаас татгалзаж ирсэн. Үүнтэй холбоотойгоор автомат хөдөлгөөний технологи нэвтрүүлэх зайлшгүй шаардлага урган гарсан. Говьтай амбатлын цаг үеийн 6 станц 14 харуул гээд энэ нэгжид бол усны харуул 5, энэ нэгжид нэг 47 хүн яг орон нутагт анхан шатндар ажиллаж байгаа. За энэ хүмүүсийн одоо 9-с усд нь бол автомат хөдөлгөөний багж байхгүй. За үндсэндээ ялангуяа одоо усдлын гадрын усдлын ажил бол бүгд гар аргаар хэмжигдэж байна. Тийм учраас бол энийг автоматжуулах асуудал ус чухлаар тавигдаж байгаа. Жишээлбэл Говьтай аймаг Эрсдээс уур амьсгалтай. Уулын үр талд нь бороо орж, ар талд нь 40 орчим хэмнэлт дулаа нар шарж, говь хоолоогоор нь өвчтэй салхи салхилж, шорон шурх шуурна. Тиймээс энэ мэт цаг агарын үзэгдлийг хугацаа алдалгүй наривчлалтаар гаргахад баталгаатай техник тоног төхөөрөмж, технологиг ашиглах нь чухал ач холбогдолтой. Харин аймгийн хэмжээнд дэд бүтэц бүрэн шидэгдсэн ч багийн түвшинд цахилгаан эрчим хүчин бүрэн холбогдоогүй байна. Тодорхойлбол цаг агарын байгууллагад ажиллаж байгаа тед бага уурын нарны болон салхины үсгүүр ашиглан цаг агарын мэдээллийг цаг алдалгүй дамжуулж олон жилийн ардаа үдчээ. Харин энэ мэт салбарын тулгымцаа асуудлыг цаашид хэрхэн шийдвэрлэх вэ? Цаг уурын мэдээллүүдийг дэлхийдээ одоо өнөөдөр яг ямар технологи явж байна, яг тэр түвшинд бид авах хэвээр. А ингэж авчиж бид нар өнөөдөр хит алттай асуудлууд хит одоо өндөр тий бороошлттай асуудлууд гэдэг юм гээд маш олон асуудлыг шинжилгээ ухааны үндсээр урьдчилсан мэдээлэх өмнө шийдвэрлэх юм асуудлуудыг бид нар зайлшгүй харах хэвээр. Аймгийн хэмжээнд цаг үеийн 20 салбар байдгаас 9 нь л бүрэн автомат тоног төхөөрөмжөнд шилжжээ. Зөвхөн энэ сард л хэд цаг үеийн ажиглагч техникч нар бэлчээрийн ургамлын даац болон багтаамжийн ажиглалтыг хийдэг. Инженери хөдөө аж ахуйн салбар төдийгүй улсын хэмжээнд өвлжилт хэрхэн байх болон бэлтгэл ажлыг хангахд чухал мэдээллээр хангах үүрэгтэй. Тиймээс салбарын тулгымцаа асуудлыг богино хугацаанд шийдвэрлэх нь чухал байна. Хамгийн их ахуйн хэрэгсэлтэй өмнө нь огт хөндөгдөөгүй бунханд одоо бурлчны олдвор Дархуул аймгаас олдсон байна. За уг олдвор нь манай улсын археологийн салбарт хамгийн үнцэнтэй эртний олдвор болж байгаа гэж Монгол Улсын Их Сургуулийн Улаанбаатар Их Сургуулийн судлаачид хэлж байна. Дархуул аймгийн Хонгор суманд байрлах Гавлиу хайрхи уулнаас археологчид Сямбигийн үед хамаарах нэн ховор олдворыг илрүүлээд байна. Тэрхүү олдуурын бунхан нь урд хойноо хоёр хаалгатай, хойд хаалгаар ороход хоёр язгууртны оршуулгатай, үүдэнд нь зарц бараа бологсод байх магадлалтай, босоо болон хагас суугаа байдалтай хоёр хүний бүтэн шарил 74 өндөр зэргийг тавьсан байна. Мөн үүдэнд нь дорог, шувуу зэрэг ан амьтад бод малч байжээ. Малтлагаар олон тооны сонгодог хэлбэрийн шавар баарнууд бүтнээрээ олдсон нь ховор бөгөөд анхны байдлаараа хിവэр байгаа нь ихээхэн онцлогтой гэж үзэж байна. Энэхүү малтлах судалгааны ажлыг Монгол Улсын Их Сургуулийн Улаанбаатар сургуулийн түүх археологийн багш Идэр Хангаа ахлагчтай баг өнгөрсөн оны 6 дугаар сард анх эхлүүлсэн юм. Язгууртны бунхан тоногдоогүй бүтэн байсан ч хоёр авс нь хоосон байсан нь анхаарал татаж байна. Монголын түүхэнд ялангуяа Сямбагийн түүхэнд одоо ялангуяа энэ аж ахуйтны түүх ахуй соёл төр бол маш чухал одоо баримт болж байна. Ягаад гэвэл одоо энэ тоногдоогүй өвтгөр мухан маань бол хамгийн олон вар савтай. Одоо чөлөөл энэ мухнаас бол 24 вар
ихэнх нь бүтэн тэрний 17-8 нь бүтэн байгаа нь бас гонцлог байна. За эндээс харахад бол ерөнхийдөө Сямбичүүдийн аж ахуй соёл ер нь ямархуу байсан, ялангуяа бунхны зохион байгуулалт ямар байдгийг тоногдоогүй байхтай ерөнхийдөө ямар байдгийг гэсэн энэ бүх түүхийн зангилан асуудлуудыг ялангуяа ахуй соёлоор нь тайлбарлан таниулахад бол энэ судалгааны ажил маш чухал байна. 8 метрийн урттай. Одоогоор бунханд булшиг сэргийн засварлах ажлууд хийгдэж байна. Аймаг сумдын удирдлагууд энэхүү хосгүй өмнөд олдвартай танилцаж, цаашдаа малтлагын ажлыг дэмжих, хамгаалах чиглэлд судлаачдтай санал солилцжээ. Тэгээ эндээс бид нар энэ жил ямар шин төрлийн судалгаа хийж байгаа гэхээр тухайн энэ нутагт бүс нутагт байсан шавжнууд өвдгөө энд байна уу? А байхдаа энэ эрт олдсон байгаа шавжнуудаа ямар одоо ялгаа байна уу? Хэрхэн хувьсан өөрчлөгдсөн бэ гэдэг судалгааг энэ жил явуулаад бид нар шинэ өрх тавьж эндээс шинэ шавжнуудыг төвөрлсөн байна. Энэ төвөрлсөн шавжнуудаа бид нар лабораторийн нөхцөлд аваачаад эсийн зураглалаар нь одоо ерөнхий тодорхой нэг үр дүн гаргах юм. Тэгээ энхүү энэ шавж судал буюу энэ археоэнтомологи гэдэг бол Монголд одоогоор төдийлөн хөгжөөгүй буюу энэ төрлийн судлаачд Монголд байхгүй. Энэ төрлийн шинэ нэг судалгааг бас бид нар давхар явуулж байна энэ жил. Малтлах судалгаан тулгуурлан дурсгал газар дээр хээрийн ил музей байгуулах өртөж нөхцөлийг бүрдүүлэх, эх орны түүхийг ирээдүй хойч үедээ үнэн зөвөр нь өвлүүлэн үлдэх зорилгоор судалгааны ажлыг цааш үргэлжлүүлэхийг аймаг орон нутгийн удирдлагууд дэмжиж байна. Тиймээс ирэх оны орон нутгийн төсөвт шаардлагадах төсвийг оруулах харуулжээ. БРИКС-ийн орнуудын залуусын чухал уулзалт боллоо. Ханун шуург Японы баруун мужуудыг дахин дайрч өнгөрөх тул иргэдэд сэрэмжлүүлэг мэдээллийг өгч байна. Дэлхийн тэхний өрнөж байгаа зарим үйл явдлаас томилон танилцуулъя. За өмнөд Африкт энэ сарын сүүлээр БРИКС-ийн орнуудын эрчим хүчний асуудал арга дээд хэмжээний уулзалт болох гэж байгаа. За үүний бэлтгэл арга хэмжээний хүрээнд залуучуудын төлөөлөл чуулаад дэлхийн эрчим хүчний хангамж болоод мөн Африк төв болон энэ одоо холбооны гишүүн улсуудын эрчим хүчний хангамжийн ирээдүйг тодорхойлох асуудлаар хэлэлцэж холбогдох тогтолцоолуудыг батламжилсан байна. Эрчим хүчний асуудал арга БРИКС-ийн орнуудын залуучуудын чуулга уулзалт нь залуу бизнес эрхлэгчд, судлаачид, этгээдүүдийн нэгэн дээвэрт дор цуглуулж улмаар дэлхийн залуучуудыг эдгээр холбогдох хөтөлбөрүүдэд манлайлан ажиллахыг уриалж байгаа. БРИКСд Бразил, Орос, Японы улс, Энэтхэг бүгд найрамд Хятад Ард улс, Өмнөд Африк гэсэн орнууд багтдаг. За эдгээр орнууд нь дэлхийд ирэх эрчим хүчний хэрэглээ хамгийн өндөртэй орнуудаас гадна дэлхийн нүүрсний нөөцийн 40% орчим, байгалийн хий нөөцийн 25%, газрын тосны нөөцийн 8% бүрдүүлэгч ор юм а. Уулзалтаар эрчим хүчний салбарын олон чухал асуудал тэр дундаа эрчим хүчийг эдийн засгийн эргэлтэнд түлхүү оруулахад анхаарсан байна. БРИКС-ийн залуучуудын эрчим хүчний агентлагийн дарга Александр Кормишкин хэлэхдээ эрчим хүчний салбар бол хамгийн чухал салбар бөгөөд энэ салбар бүхий л салбарт голлох үүрэг оролттой гэдэг. Тиймээс залуучууд бид олон нийтийн төвөнд байж BBT-гээ хамтран ажиллаж илүү хүчрэх манлайллыг бий болгох нь зүйтэй. Эрчим хүчний салбарыг урагшлуулахад сэтгэлгээний манлайлал хамгаас чухал үүрэгтэй гэдгийг тэрээр онцлэмдэглэж байлаа. Түүнчлэн оролцогчид өнөө үед залуус уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх бодтой шийдлийг эрэлхийлэхэд манлайлах шаардлага тулгарч байгааг онцлсан байна. Тэд хэлэхдээ бид уур амьсгалын өөрчлөлтийн үр дагаврыг мэдэрч эхэлж байгаа ихний үе болж байгаа бол харин үүний эсрэг арга хэмжээ авч чадах сүүлийн 90 үе нь одоо гэдгийг бас энд онцгойлон анхааруулсан байна. Уулзалтаар эрчим хүчний хүртээмж муу байгаа Африк ТВ-ийн саясан иргэдийн хэрэглээг нь анхааран хэлэлцжээ. За дээрх асуудлуудад технологийн хөгжлийн давуу талыг ашиглаж, уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой асуудлыг шийдвэрлэх, ногоо эрчим хүчний хэрэглээг дэмжих шаардлагатай гэдэгт оролцогчдод санал нэгдсэн байна. Бүгд нэрмт Хятад Ард улс цар тахлын дараачаас эдийн засгаас сэргийх үйл явцад хөгжингүй орнуудын одоо хөрөнгө оруулалт нэмэгдсэн ихээхэн нэмэр болж байгаа гэдэг онцлсан байна. За Хятадын худалдааны яамны мэдээлж байгаагаар энэ оны эхний 6 сарын хугацаанд тэгэхэд гадны хөрөнгө оруулалтаа 24,000 аж ахуй нэгж Хятадд бүртгэгдсэн байна. За энэ нь одоо өнгөрсөн оны мөн үетэй харьцуулах юм бол 35.7% өссөн үзүүлэлт байна. Хятадын худалдааны яамны 7 сард нийтлсэн тоо баримтаас үзэх юм бол энэ оны эхний 6 сард хөгжингүй орнуудаас ирэх хөрөнгө оруулалт нэмэгдэж Франц 173.3%, Их Британь 135.3%, Япон 53%, Германы хөрөнгө оруулалт 14.2%-аар тус өссөн байна. Тухайлбал Phoenix Contact China компанийн ерөнхийлөгч Гу Жиндан хэлэхдээ бид энэ удаад Герман төвтэй байсан үндсэн эд анги үйлдвэрлэх технологи үйлдвэрээ Хятад руу нүүлгэж тэнд томоохон үйлдвэр барихаар төлөвлөж байна гэжээ. Сужоу хотод төвтэй шинжилгээ ухааны технологийн корпорацийн үүсгэн байгуулагч Евгений Го мөн хэлэхдээ Хятадын зах зээл Европынхтай адилхаар том хэмжээтэй байдаг. Хятадын зах зээл бол асар том байдаг. Хятадын энэ зах зээл тасралтгүй хөгжиж байгаа бүхий л салбарын хэрэгцээ шаардлагыг хангах бүрэн нөөцтэй.
Хятадын Шанхай хотод ихэд био ангаах ухаан, цахим мэдээлэл, автомашин зэрэг голлох салбарууд болоод шинээр өс нь нэмэгдэж байгаа дижитал эдийн засаг, ногоон үйлдвэрлэлийн салбар чиглэлсэн 10.2 тэрбум ам долларын дүнтэй хөрөнгө оруулалт бүхий гадаадын хөрөнгө оруулалттай 77 төслийн гэрээнд гарагсах зорчжээ. Мөн энэ оны эхний хагас гэхэд тус хотод үндэслэн дамсан 13 компани судалгаа хөгжлийн төвөө байршуулсан байна. Гадны компаниуд хилж байгаачлан хятад түрээс татаас гих мэт эхлэлийн төлбөр тооцооны хөнгөлтөө зохицуулалтын ачаар шинэ компани маш хурдан хөл дээрээ зогсож ялангуяа Бээжинд шинэ ажилчдад байнгын оршин суух эрхийг тодорхой квотын дагуу хуваарлаж өгдөг зэрэг нь үйл ажиллагаа явуулахад ихээхэн дүхэн болдог гэлээ. Энэ 7 өдрийн ихэр Японы газар нутгаар хануун нэртэй хар шуурга дайран өнгөрч хэмжээний усархаг бороо орон хүчтэй салхилж цагуурын гамшигт үзэгдэл тохиолсон. За тэгвэл салхи чиглэлийн өөрчлөлт тус улсын баруун эрэг орчмороос дахин дайран өнгөрөх урдчилсан мэдээлэл байгаа тул ард иргэдийг бас болзошгүй аялал сэрэмжлүүлэх анхааруулах дохиог өгч хэлсэн байна. Ханун шуурга мигмар гарагт Японы баруун эргүүдийг дайран өнгөрөхөд 180 км/цагийн хурдтайгаар салхилж байшин барилга сүдэс цахилгаан эрчим хүч тасарсан байна. Басан гарагийн өглөө шуурга 126 км/цаг хүрснийг одоо Японы цагуурийн агентлаг бас мэдээлсэн байна. За Бямб гарагт салхи чиглэлийн иргэн өөрчилж баруун эргийн арлуудыг дахин дайран өнгөрөх тул цагуурийн байгууллагуудаас ард иргэдэд онцгой анхааруулга сэрэмжлүүлгийг өгсөн байна. Урдчилсан мэдээгээр Окинавын мужид 15 см-ийн хурд тундас унах төлөвтэй байгаа бол за Ням гарагт мөн аюулт үзэгдэл үргэлжилж өмнөд хэсгийн гол арал болох Кюсю аралд хамаарах Амамын мужид 30 см хурд тундас орох төлөвтэй байгааг анхааруулсан байна. За Ням гараг хүртэл Окинава Амамигийн орчимд үер усны аюул тохиохс өндөр эрсдэлтэй байгаа бөгөөд Бямб гарагт Окинава арлынхын гол бүс нутаг Амамын мужид хүчтэй давалгаа үүсэж салхины хурд одоо хит ширүүлсэн юм байна. Энэ нь тус шуурганд нэрвэгдээд байгаа бүс нутгуудаар дахин дайран өнгөрөх аюултай байгаа нь хор хохирлын хэмжээг бас улам нэмэгдүүлэх эрсдэл үүсэт байгааг мэргэжилтнүүд хэлж байгаа юм а. Өмнөх өдрүүдэд хар салхины улмаас Окинава мужид 44 хүн гэмтсэний 3-ын биеийн байдал хүнд байгааг мэдээлсэн байна. За мөн түүнчлэн хар салхины улмаас 2 хүн амьнасаа алджээ. Одоогоор уг аюулт үзэгдлийн улмаас хохирсон хор хохирлын хэмжээг аль биесээр эцэлэн гаргаагүй байна. Одоо та бүхэн спортын үйл амьдралын мэдээлэлээс танилцуулъя. Арамын төргийн Бямбгарг спортын мэдээ сурвалжтгаа төлөвлөе. Хөлбөмбөгийн 2023-аас 2024 оны удирлын үндэсний дээд лигийн тэмцээн эхэллээ. Шинэ удирлын үндэсний дээд лигийн тэмцээний эхний тоглолтод Дэрэн клуб Төв Азарганууд багууд тоглолоо. Монголын хөлбөмбөгийн холбооны цэнгэлт хүрээлэнгийн ногоон талбайд эхэлсэн үндэсний дээд лигийн тэмцээний нээлтийн тоглолтод өрсөлдсөн Дэрэн клуб болон Төв Азарганууд клубын багууд дээд лигийн тэмцээний хүрээнд 6 дахь удаага хүчирээ тарслах болсон юм а. Өмнө нь 5 удаа тарс тоглоход Төв Азарганууд баг 3 удаа, Дэрэн баг 2 удаа өрсөлдөж очиж байжээ. Өнөөдөр шинэ үеэрлийн үндэсний дээд лигийн тэмцээний 1-р тойргийн эхний тоглолтод өнгөрсөн үеэрлийн дээд лигийн тэмцээний мөнгө медалт Монголын хөлбөмбөгийн холбооны супер цомын эзнээр хэдхэн хоногийн өмнө 2 дахь удаагаа шалгарсан Дэрэн клубын баг өрсөлдөж 5-3 харьцаатай очлоо. Дэрэн багаас 2 багийн тоглолтын эхний үеийн 10 дахь минутанд төлгөө тоглолтын тооны харьцааг 1-1 харьцаатай болгож хөлбөмбөгийн 2023-аас 2024 оны Өдөрлийн үндэсний дээд лигийн тэмцээний хамгийн анхны гол эзэн болсон бол тэр тоглолтын 2 дугаар үеийн 58 эртх минутанд дахин 2 гол нэмж оруулж багийнхаа очилд гол үүрэг гүйцэтгэлээ. Энэ бүрэлдэхүүнээр одоо сүүлийн 5-6 жил 7-8 жил болж байна одоо. Тэгээд тоглож шинэ тоглогчийн хувьд бол одоогор бол 15-наас өмнө бол юу нэмээгүй байгаа. Тийм. Ер нь өнгөрсөн өдрлөлийн яг тоглолтод байсан тамирчдараа л орж байгаа. Зохион байгуулалтын нөгөө тал дээр бол нэлээд өөрчлөлт эхэлж байгаа. Тэгээд одоо цааш цаашдаа бас нэг их сайхан болох болов гэж одоо харж бодож байна тий. Солонгос Японоос нэг 2 Япон нэг Солонгос авлаа. Ерөнхийдөө багийн үндсэн цөм байл бүгд байгаа. Лигийнхэн 10 багийн тамирч тасгалжуулагч нартай багийн эзэдд нь бүгд амжилт хүсье. Хөлбөмбөгийн үндэсний дээд лигийн тэмцээний эхний өдөр 1-р тойргийн 2 дахь тоглолтод хан хүнс эрчим ховд багууд учраа тарч тоглолоо. Энэ тоглолт 1-1 харьцаатай тэнцээгээр өндөрлөө. Хөлбөмбөгийн сонирхчдын цом 2023 улсын аварга шалгаруулах тэмцээний хэсгийн шатны тоглолтууд үргэлжилж байна. Өнөөдөр энэ хүрээнд 2 тоглолт явагдлаа. Хөлбөмбөг сонирхчдын улсын аваргын тэмцээнд 9 баг оролцож 2 хэсэгт багтаа өрсөлдөж байна. Тэмцээний 1-р хэсэгт Хөгч Чоннууд, Шинэ Ярмаг, Скватер аймаг Төв Азарганууд 2 гэсэн 4 баг өрсөлдсөнөөс Хөгч Чоннууд, Шинэ Ярмаг багууд адилхан 7-оноор хэсгээсээ 1-2 дугаар барьж шалгарч дараагийн шатанд тоглох эрхээ авчээ. Харин тэмцээний 2 дугаар хэсэгт Улаан Гом Сити, Ховд Вестерн 2, Хөгцалус,
технозон, бахтор гэд 5 баг ур чадвар сорж байгаа юм аа. Өнөөдөр 2 дугаар хэсгийн багуудаас Ховд Вестерн 2 баг, технозон багийг 8-1 харьцаатайгаар, Хөх Залуус баг бахтор багийг 7-1 харьцаатай хожлоо. Маргааш буюу Нямгарагт энэ хэсгийн сүүлийн 2 тоглолт үргэлжилж, Улаангом Сити баг бахтор багтай, Ховд Вестерн 2 баг, Хөх Залуус багтай тоглосноор 2 дугаар хэсгээс дараагийн шатанд өрсөлдөх 2 баг тодорно. Дугуй спортын сонирхогчдын улсын авраг шалгаруулах тэмцээний цува гараатай уралдааны ялагчид тодорлоо. Тэмцээнд 80 гаруй тамирчин оролцсон байна. Сонирхогчдын улсын авраг шалгаруулах тэмцээн засмал замын дугуйн төрлөөр цохогдож байна. Монгол улсын их хурлын гишүүн, Монголын дугуй холбооны тэргүүн дээр хэлэгч Цэрэн Жамцын мөнх цэцгийн нэрэмжит сонирхогчдын улсын авраг шалгаруулах тэмцээний эхний өдрийн уралдаан Төв аймгийн Алтан Булаг сумын замд явагдаж тамирчид хувийн цува гараатай 12 км замд хурцорлоо. Эрэгтэй эмэгтэй нийт 9 насны ангилаар үргэлжилж байгаа энэ тэмцээн эрэгтэйчүүдийн хамгийн ахмад нас болох 60-аас дээш насны тамирчдын өрсөлдөөнөөр эхэлсэн юм а. Эрэгтэйчүүдийн 60-аас дээш насны ангилалд Монгол дугуйчин клубын тамирчин болд төрүүллээ. Дугуй спорт бол яг Монгол хүний бие биелэлтрийн онцлог. За мөн одоо Монгол орны цагаарын нөхцөл байдал маш зохицсон спорт байгаа. За тийм учраас ер нь монголчуудын дунд одоо дугуй спорт бол амжилттай өвчж байна. За Монгол улс маань одоо Азиатаа дугуй хамжилтынхаа чансаагаар бол гурт явж байгаа. За манай Монгол улсын өмнө бол Казахстан болон Япон улс байгаа. За мөн одоо Монголоос залуучдын дэлхийн аварга төрсөн. За ер нь бол дугуй бол одоо хүн амын нийтийн одоо бие тамирын хамгийн чухал одоо төрлийн нэг бага. Дэлхийд даяар маш эрчимтэй өвчж байна. За Монгол улсын хувьд ч гэсэн одоо манай Нийс Улаанбаатар болон бүх аймагуудад манай одоо дугуй клубуд байгуулагдаж бүх насны хүмүүс дугаар маш хичээлж байна. Дугуйн сонирхогчдын улсын авраг шалгаруулах тэмцээний цува гараатай 12 км-ийн зааварлалтанд эмэгтэйчүүдийн 19-аас 29 хүртэлх насны ангилалд нүүдэлчин клубын тамирчин уянг 30-аас 39 насны ангилалд гэрэл 40-аас 49 хүртэлх насны ангилалд нүүдэлчин клубын тамирчин сэлэнг 50-аас дээш насны ангилалд Монгол дугуйчин клубын тамирчин их цэцэгнэр төрүүллээ. Маргааш тэмцээний 2 дахь өдөр бүөн гараатай зааварлалтанууд Дунд Говь аймгийн замд үргэлжилнэ. Волейболын зуны лигийн тэмцээн цохогдож байгаа хүлээ. Өнөөдөр зуны лигийн тэмцээний тойргийн сүүлийн тоглолтууд боллоо. Волейболын спортын төрлөөр зуны лигийн тэмцээн анх удаа эрэгтэй багуудын дунд цохогдож байгаа гэдгээрээ гол онцлогтой. Анх дахь лигийн тэмцээн нэг тойрог үргэлжилж хасагдах шатны тоглолтууд явагдах дүрмтэй. Өнөөдөр тойргийн сүүлийн 3 тоглолт болж хасагдах шатанд өрсөлдөх багуудын байр тодорлоо. Тухайлбал Монголын волейболын 18 хүртэлх насны ангилын эрэгтэйчүүдийн шигшээ баг үзүүлсэн амжилтаараа тэргүүлж хасагдах шатанд 1-р байрыг шалгарлаа. Тэдний хувьд лигийн тэмцээний 8-р байр шалгарсан 52 клубын багтаа дараагийн шатанд өрсөлдөнө. Харин Тиноого клубын 1-р баг тойргийн тоглолтонд үзүүлсэн амжилтаараа 2-р байраар шалгарч лигийн тэмцээний 7-р байранд эрэмблэгцэн Монголын волейболын 17 хүртэлх насны шигшээ багтаа хасагдах шатанд тоглох хүчраа дарлаа. Лигийн тэмцээний тойргийн тоглолтонд үзүүлсэн амжилтаараа Залуу Монгол клубын баг 3-р байранд, Их Засаг Kings баг 4-р байранд бичигдлээ. Цааш цаашдаа энэ хүүхд залуучуудын ур чадрыг ахиулах гол одоо болцоо нь бол завтай үед нь зуны амралтын хуваар байдаг. Ур чадраа ахиулах мэрэгчлийн тамирчин болох гэх юм бол ерөнхийдөө тамирчид бас бэлтгэлтэй, хээрийн бэлтгэлтэй үйлдэг бол энэ одоо бол тоглолтын туршлага байдал дээр нь одоо хангаж болон залуучтай бол ажиллаж явж байгаа. Үүнд одоо 8 баг оролцсны 3 нь одоо клубын баг, 1 залуу клуб байгаа. За мөн дээрэс нь одоо их сургуулийн баг байна. За найз нөхдөр нийлсэн гэдэг 8 багийн бүрэлдэхүүнтэй байж байна. Өнөөдөр болсон волейболын зуны лигийн анх дахь тэмцээний тойргийн сүүлийн тоглолтонд Их Засаг Их Сургуулийн Их Засаг Kings баг 18 хүртэлх насны ангиллын тамирчдын шигшээ багийг 3-2 хацаатай очлоо. Мөн Залуу Монгол клубын баг Орчлон сургуулийн багийг 3-2 хацаатай очиж тойргийн сүүлийн тоглолтонд ялалт байгууллаа. 7 оногийн Бямгаргийн спортын мэдээ сурвалжлага төлөвлөллөө. 20 өдрийн цагийн гарын мэдээ танилцуулъя. Оромтгоо зөвшрөө 8-р сарын 5-ны 20 цагаас 8-р сарын 6-ны 20 цаг хүртэлх цагаар мэдээллийг дэлгэрэнгүй танилцуулъя. Харлаанд болов. За өнөөдөр үйл явдлын тухайд бол нутгийн өмнө засаг орчмондо бага автар үйлдэл явсад нутгаараа бол үйлшин. За хурд онцны хувьд бол өнөө шөнө баруун аймагуд нь нутгийн хойд хэсэг, төвийн аймагуудын анхих нутаг, зүүн аймагуд нь нутгийн зарим газар орчмоор. За маргааш өдрийн хувьд бол баруун болон говийн аймагуд нь нутгийн хойд хэсэг, төвийн аймагуудын анхих нутаг, за
зүүн аймагуд нь нутгийн баруун хэсэг очмор бороо болон дууцахалгаантай хаадар бороо орно. За бас энтхээр бол хурд хунц зарахгүй. За мөн хурд хунцн дээр онцгойлон анхааруулах зүйл байгаа. За үүнд бол өнөөшн болон мархаш өдрийн орох. За төвийн аймагуд нутгийн хойд хэсгэрээ дууцахалгаантай усрахаг хаадар бороо орох учраас тухайн усанд орсон хор борооны эрчимшил хэмжээний шилтгаалan За голморны усан түвшин бол богино хугацаанд огцом нэмэгдэх, за мөн гинтийн үер ус буух, за мөн замд эдрэл гинтэл гарах ийм нөхцөл байдал үүсч болзошгүй байгааг онцгойлон анхааруулъя. За мөн одоо нөөлөг салхи аян цагтгааны аюулаас сэрэмжтэй байхыг анхааруулж байна. За салхины чиглэлийн хувьд бол нутгийн өмнө хэсэг орчимд бол баруун өмнөөсөө за нутгийн хойд хэсэг орчмоор бол баруун өмнөөсөө хойш ирсэн чиглэлтэйгээр секундэд 5-10 метр хүрч салхилна. За гэтээ борооны өмнөө салхи төр зур ширүүлж орж ирэхийг анхааруулъя. За агарын температурын хувьд бол нутгийн баруун хагас болон за тэрэлж хэрлэн халах голын хөндийн орчимд бол өнөөшөндөө 7-12 градус дулаан, маргааш өдрийн хувьд бол 18-23 градус дулаан байхын төлөвтэй байна. За гоён ус нутгийн өмнө хэсэг орчимд бол за шөнөдөө 20-25 градус дулаан, өдөртөө бол хит талтын төсөл байдал бүрдэж 33-38 градус дулаан байна. За өдөртөө бол гоён ус нутгийн өмнө хэсгээр хур бороо багтаа байгаагаас улбалж за өдөртөө бол хуурайшил тэхэр үүссэн байгаа учраас тухайн бүсэнд төтөгөө иргэд болон аялалцуулгаар авж байгаа иргэд та бүхнийг галт төмрийн аюулаас сонор сэрэмжтэй байгааг анхааруулж байна. За нутгийн хойд хэсэг гоён аймагуд нутгийн хойд хэсэг орчимд бол өнөөш нь 16-21 градус дулаан, өдөртөө 28-33 градус дулаан байна. За бас энэ төр чөндө 10-15 градус дулаан, өдөртөө 22-27 градус дулаан. Одоо хүртэл нийт нутгийн цагийн агаар мэдээллийг хүлээн авч үзнэ. Үлгэж чөндө 12, өдөртөө 25 градус дулаан, овс улаангом чөндө 13, өдөртөө 26 градус дулаан. Ховдод чөндө 13, өдөртөө 29 градус дулаан, алтай чөндө 10, өдөртөө 22 градус дулаан. Зохон мөлөөсө чөндө 10, өдөртөө 24 градус дулаан, тоосон цангил чөндө 9, өдөртөө 22 градус дулаан. Баян хонгор чөндө 12, өдөртөө 27 градус дулаан, Хөвсгөл мөрөн чөндө 13, өдөртөө 24 градус дулаан. Хатгал чөндө 9, өдөртөө 17 градус дулаан, Архангай цэцэрлэг чөндө 10, өдөртөө 21 градус дулаан. Хар Орон чөндө 12, өдөртөө 23 градус дулаан, Арваахэр чөндө 13, өдөртөө 24 градус дулаан. Булган чөндө 12, өдөртөө 22 градус дулаан, Дархан чөндө 16, өдөртөө 23 градус дулаан. Эрдэнэтэл чөндө 12, өдөртөө 20 градус дулаан, Чорч чөндө 14, өдөртөө 25 градус дулаан. Сүхбаатар чөндө 16, өдөртөө 23 градус дулаан. Зүүн Хараад чөндө 15, өдөртөө 21 градус дулаан. Зуун Мадад чөндө 11, өдөртөө 21 градус дулаан. Баганур чөндө 11, өдөртөө 21 градус дулаан. Чингис чөндө 13, өдөртөө 25 градус дулаан. Баруун Уртад чөндө 15, өдөртөө 27 градус дулаан. Чойбалсан чөндө 14, өдөртөө 24 градус дулаан. Мандалгод чөндө 16, өдөртөө 27 градус дулаан. Өмнө говь 70 задгад шөндө 19 өдөртөө 33 градус дулаан, хам богдод шөндө 22 өдөртөө 37 градус дулаан. Сайн шандад шөндө 19 өдөртөө 33 градус дулаан, замын уудад шөндө 19 өдөртөө 36 градус дулаан. Улаанбаатар хотод шөндө 14 өдөртөө 22 градус дулаан. Одоо хүртэл Улаанбаатар хотын арийн 5 өнгийн цагаар өрсөн сүмдэллийг дэлгэрэнгүй танилцуулъя. Харлаанд болно. За Бямбас ним гарах шилжигшин За шөндөө бол дууцхалгаантай төр зүрийн аадар бороо орч 14 градус дулаан байна. Маргааш өдрийн хувьд бол дууцхалгаантай аадар бороо орно 22 градус дулаан. За салхим борооны өмнө төр зур ширүүлсхийг анхааруулж байна. За даваагаар ихтэй бол шөндөө багавтар уултын 13 градус дулаан. За өдөртөө мөн дууцхалгаантай аадар бороо орч 24 градус дулаан байна. За ним болон даваагаргийн өдөртөө усрахаг дууцхалгаантай хэмжээний аадар бороо орох учраас өрөвсний аюулаас сэрэмжтэй байхыг онцгойлон анхааруулж байна. За мөн гайх туршин болон өдөртөө багавтар үлдээ. Шөндө 13 градус дулаан. За өдөртөө бол агарын температур өмнөх өдрөөс хасаа өссөн үзүүлэлтээр 27 градус дулаан байна. За лав гарах туршин шөндө үршиж 15 градус дулаан. Өдөртөө өгүүлэрхэг 31 градус дулаан байна. За бүр гарах туршин шөндө дууцхалгаантай аадар бороо орч 17 градус дулаан. За өдөртөө өгүүлэрхэг 29 градус дулаан. Өдөрт та бүхэн цагаар нэлэрнгүй мэдээллийг танилцууллаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. Үзэгчдээ бид та бүхэнд энэ өдрийн цагийн үрд мэдээллийг хөтөлбөрөөр танилцууллаа. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа.